Ирээч ээ! Хүү! Хэсэг хугацааны дараа. Юу юм бэ? Юу? Гарилдаа! Миний амыг яасан даа? Бэлгүүн! Намайг гаргалдаа хүүжээ гаргалдаа. Хэсэг хугацааны дараа. Аха гарч илээ зүгээр гүйж штэ аха. Хэсэг хугацааны дараа. Аха гарч ил та түгүү гүйж штэ. Тэгвэл ядаж адиал байна уу? Өө биш, тэр чинь эрүүл жүлэг штэ нэрээ. Болжмор хөөрхөндөө боо талхад дуртай та өвөл болохоор таардаг жижиг бол. Жижиг Эзэндээ эзэндээ тийшээ эзэгээ шимээ. Тэгтэл ах дүү хоёрын Бэлгүүнээ дүүгээ ганцаараа нь үлдээчихэд явчихаж гинэ. Өрөвдмөргөөд явчихаж гинэ. Тэгсэн чинь хөөрхий муу дүү нь ийм аймаар харанхуй газар ийм аймшгийн мангастай биш ухаантай хөөрхөн мангастай үлгэрээ яриад байсан гинэ. Ингээд амар сайхандаа жаргаж гинэ. Бүе бүе. Яага одоо зугтъя. Зугтаж яах гээд байгаа юм бэ? Сая хоёулаа нам араанд нь хийсэн шүү дээ. Чинийх ч бас яа цөмийн бөмбөг байна шүү ёо. Хөө! Цөмийн бөмбөг дээр таных атомын бөмбөг нэмэгдээд бүр нам араанд нь хийсэн биз дээ. Одоо яахгүй. За хоёулаа явах уу? Явъя. Давна. Давна. Явъя. Энд л нэг хоньц байна даа. Өө! Өө! Энэ үсэгтэй юм бэ? Тэгэхээр энд үг хийгээд дотроос нь нүлгүүр болох юм байна. Юу ээж таарах уу? Аа нөгөө нэг таны яриад байсан эмэгтэй лам юм болов уу? Аа, нун уу? Нун. Өө энэ чинь 6 үсэгтэй юм байна штэ. Хоёр нун юм шүү. Биш байна. За гэхдээ хоёулаа ямар ч олно. Явах уу? Явъя. За. Явъя. За. Аа? Одоо ингэ хоёулаа давцсан уу? Одоо хоёулаа энэний үгийг дагаад энэ дотроос түлхүүр олоод тэр хаалгаар гараал тэгэл дуусаа. Аа? Би энэчээс гарахаараа танд аймаар гоё хоол хийж өгнө. Тийм үү? Тэг. Агаан тэгвэл дүүгээ дахиж элдвээр хэлж яахгүй за юу? Яг үз. Яг. За. За. Агаа дарч чигээс наад авсаа тавилаа. Агаа! За гэс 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 гэс. Агаа би тэр түн заавал болно. Кодны юм. Амж явна шүү. Хагаа!